журмаар зохицуулах гэж байгаа энэ виз бол зөвхөн аял жуулчлалаас гадна бас гадаад оюутны энд сурах асуудал одоо бас хөндөгддөг их чухал асуудал л да. Манай Монгол улсад одоо бараг 1000 хүрэхгүй л оюутнууд дээд болсролын салбар суралцж байгаа байх. Болсролын талаар төрөөс баримтлах бодлогын бичиг баримтад бид нар 2024 он гэхэд дөрвөн сургуулийг одоо Азийн топ 100-д оруулна гэдэг юм зорилт тавьсан байж идэг. Тэгээ нэг шалгуур нь бол гадаад оюутны тоо болон Монгол оюутны тооны харьцаа байдаг. А гэтэл гадаад оюутнууд нь Монголд ирээд сурья гэхээр энэ виз авах процесс нь маш хэцүү байдаг. Гадаадын харьяат, болсролын яам, гадаад хэргийн яам гэд олон газраас зөвшөөрөл авч ингээд нэлээд хүнд сурталтай байдлаар энэ оюутнууд виз авдаг. Тэгэхээр энэ одоо гадаад оюутны виз авах асуудлыг Эс англи визэд орд юм бэ. Бид нар илүү хурдан шуурхай хөнгөвчлөх ёстой гэж бодчих. Тэгэхээр энэ дээр одоо холбогдох тийм шинжлэх зүйл орж байгаа юугүй юу гэдэг нэг асуулт байна. За хоёрдугаарт энэ хууль зүйн байнгын хороон дээр энэ раднаас эд гүшүүх чухал асуудлыг хүндсэн байна л та. Монгол угсаатанд хөнгөлөлттэй виз олгох шаардлагатай гэдэг ийм асуудлыг хүндсэн байна. Тэгэхээр энэ дээр та нар одоо ямар бодлоготой байгаа юм бэ? Одоо жишээлбэл манай Монгол угсаатан гээд одоо хазаар үндэстэн байгаа шүү дээ. Манай Муйст жишээл хэд хэдэн оюутан сурдаг. Дээрээс нь өшөө энэ оюутнуудынхаа тоог нэмэх хүсэлтэй байдаг. Бидний ирэх бол одоо тухайн улстай хөндөг зөрчигддөг. Тэгээ бид нар Монголд ирж одоо сурч амьдрах сонирхолтой байдаг гээд энэ хазарын одоо энэ холбооны ерөнхийлөгчтэйч би уулзж исэн. Тэгэхээр гих мэтчлийн Монгол угсаатанд бид нар илүү хөнгөлөлттэй виз олгох тийм бодлого баримталж байгаа юу үгүй юу гэдгийг бас асуумаар байна. Баасанд орч дарга асуулт нэрлээ. Баасанд орч хөдөлсөлтөд төргийн мондрон гишүүний асуултанд хариулъя. Хоёр асуулт асууж байна. За нэгтгэн нээс англи визийн тухай асууж байна. За яг өмнө нь энэ ер нь визийн англиг уг хуулийн 15 дугаар зүйлээр хуульчлаад өгсөн байсан. Төрөн бас мөн хөргөл гэсэн бас яг ансуулыг хөндөж асууж ирсэн. Яг энэ хуульчлсан учраас жоохон яг тэр визийн англи руу уян хатан гэж дэндүү хатуу зохицуулалттай байсан. Тэгэхээр одоо бид нар оруулж ирж байгаа энэ хуулийн зохицуулалтаар энэ визийн англиг хуулиар зохицуулах нь болоод засгийн газраас журмаар зохицуулчих яа. Ганцхан эс англи виз тэр биш, ер нь аялал жуулчлалын хувийн хэрэгээр зорчих, албан хэрэгээр зорчих энэ оюутны визтэй холбоотой асуудлыг ингэж засгийн газраа тогтоолоор журмаар зохицуулснараа илүү уян хатан болж байгаа юм аа. Төргийн шуурхаа болох талтаа тийм судалгаа байгаа учраас энийг ингэж оруулж ирж байгаа маань өндөр биш үнэ. Таны хоёр дахь асуулт өнөөдөр яг Монгол улсад гадаад улсын оюутнууд нийтдээ 465 байна. А өмнө нь бол зүгээр яг нөхцөл байдал өөр буюу энэ ковид нөхцөл байдлаас хол ковид-19 нөхцөл байдлаас холбоотойгоор 2019 онд 2300 гаруй байсан бол одоо яг 2020 оны байдлаас энэ дэлхийн нийт хамсаа нөхцөл байдлаас шалтгаалаад 465 оюутан өнөөдөр яг Монгол улсад байна гэсэн тоо тоо. Өгчих. Дайнгур. За, ондрын гишүүний хоёр дахь асуултын хувьд мөнхөрөл гишүүний гаргасан саналын хүрээнд хаалтаа уралдаа нэв юу дэлгэрэнгүй мэдээлэл өгөөд ярилцах зүйтэй гэж үзэж. За сайн хүн гамбат гэж асуулсан. За би ер нь энэ хууль